1990-аад оны үед мөрдөгдөж байсан малын тоо толгон албан тотрын тухай хуульд 90 оноос хойш хэд хэдэн одоо өөрчлөлт шинжилтүүд орж ирсэн байна. Тухайлбал 1992 оны хүн амын орлогын албан тотрын тухай хуулиар малын тоо толгон албан тотрын тоторыг тогтоохдоо нийт малын тоо толгойг 20 толгойд шилжүүлж нэг 20 толгоогоос 50-аас 100 төгрөгийн албан тотрыг бүрчилсэн байдлаар тогтоон хуульчилж байсан байна. 2009 оны хүн амын орлогын албан тотрын тухай хуульд орсон өөрчлөлтөөр малын тоо толгойн албан тотрын тухай хуулийн зохицуулалт бол хүчингү болсон. За, энэ үеэс эхлээд малын тоо толгойн албан тоторгүй болсон байна. Малын тоо толгойн албан тоторгүй тухай хууль 2020 оны 11 сарын 13-нд улсын их хурлаар шинээр батлагдсан. За, энэ хууль нь 21 оны 1 сарын 1-ээс эхэлж дагаж мөрдөхөөр хуульчлагдсан. Монгол улсын нутаг дэвсгэрт байгаа малын тоо толгойд албан татвар ноогдуулах уг татврыг одоо төсөв төлөх тайлагнахтай холбогдсон харилцааг энэхүү хуулиар одоо зохицуулахаар болж байна. Малын тоо толгойн албан татвар төлөгч нь одоо малчин мал бүхий этгээд байхаар заасан байна. За, энэ малчин мал бүхий этгээдийн өмчлөлт байгаа малын тоо толгойд албан татвар ноогдуулахаар болж байна. Албан татвар ноогдуулах малын тоо толгойг тодорхойлохдоо өмнөх жилийн мал тоолгын дүнд үндэслэн тодорхойлно. Ингэхдээ гамшигын улмаас хорогдсон мал байвал одоо холбогдох одоо нотлох баримтыг үндэслэн татвар ноогдуулах малын тоо толгооноос бодол хасарч болохоор одоо зохицуулт хийгдсэн байна. Албан татвар ноогдуулах малын тоо толгойг тодорхойлох асуудлыг бол холбогдох төрийн байгууллага бол тодорхойлно. Ингэхдээ мал тоолгын бүртгэл мэдээлэлд үндэслэн тодорхойлж татврын албандаа одоо гаргаж хөрвүүлэхээр одоо хөлчлөгдсөн байна. За, энэ хуулиар нэг малын тоо толгойд ноогдуулах татврын хэмжээг бол хязгаарлаж өгсөн байгаа. Жилд ноогдуулах албан татврын хэмжээ нь бол тэгээс 2000 төгрөг байхаар бол тогтоосон. За, энэ хязгаарт багтаан сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал малын төрөл тус бүрээр одоо татврын хэмжээг бол тогтоохоор хуульчилсан байгаа. За, мөн малчны амжиргааг дэмжих зорилгоор малчны өмчлөж байгаа малын тоо толгооноос хамааруулан ноогдох албан татврын хэмжээг одоо тэг төгрөг байх уу, одоо татвараас чөлөөлж болохоор бол зааж өгсөн. За, энэ татвараас чөлөөлөх буюу тэг төгрөг байх малын тоо хэмжээг бол мөн одоо иргэдийн хурлын тогтоолоор одоо малын төрөл тус бүрээр нь одоо тогтоож батлахаар болов хуульчилж өгсөн байна. Энэ хуулиар одоо энэ татврын хувь хэмжээг тогтоох, чөлөөлөх асуудлыг одоо нутгийн өөрөө удирдах байгууллагын олгож байгаа нь бол бас нутгийн өөрөө удирдах байгууллагын одоо эрх хэмжээг тодорхой хэмжээд одоо нэмэгдүүлсэн хууль болж байна. За, албан татвар төлөх тайлагнах асуудлыг бол мөн хуулиар бол зохицуулж өгсөн. Ингэхдээ албан татвар төлөгч нь одоо албан татврын жилд одоо 2 тэнцүү хувааж төлж болно. Мөн одоо албан татвар төлөгч бол албан татврыг урьдчилан төлж болохоор бол хууль заасан. За, мөн татвар төлөгч нь татврын тайланг 12 дугаар сарын 15-ны дотор харьяалах татврын албандаа гаргаж хөрвүүлэхээр болж байна. 2019 оны байдлаар Монгол улсын хэмжээнд нийтдээ 70.9 сая толгой мал тоологдсон байгаа. За, энэ 70.9 сая толгой малд 1000-аас 2000 төгрөгийн татвар авахд бол 70-аас 141 тэрбум төгрөг бол сум дүүргийн орон нутгийн төсөв төвлөрөх боломж бол бий болж байна. За, ингэснээр орон нутгийн хөгжлийн сангийн их үүсвэр нэмэгдэж орон нутгад тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх боломж нөхцөл одоо бий болж байна.